За сайн байцгаана уу хүүхдүүд. Өнөөдөр та бүхэн 6 дугаар ангийн дизайн технологийн хичээлийг физик хичээлтэй хамтраад тоглох машина бүтээцгээ гэдэг сэдвээр хичээл заах болж байна. Намайг дизайн технологийн багш Энх Баатар гэдэг. За сайн байцгаана хүүхдүүд. Би физикийн багш Анхцээ байна. За ингээ өнөөдрийн хичээл дээрээ багш нь физикийн хичээл дээр 6 дугаар ангийн хүүхдүүдийнхээ хийсэн бүтээлүүдийг авчирсан байгаа. За энэ машинаас хоёлаа санаа аваад өнөөдөр машин хийж бүтээе. За тэгээ машин. За тэгвэл өнөөдөр физик хичээл дээр хүүхдүүд нь машин хийсэн бүтээлүүд нь авчирсан байна. Тэгэхээр бүтээлүүдэд хэдүүлээ харж агаад шин загварын шин төрлийн машин хийцгээе тийм үү. Тэгэхээр хүүхдүүдэд бид нэр эхлээд машин хийхдээ ямар төрлийн машин хийх вэ, ямар загварын машин хийх вэ гэдгээс шалтгаалаад бид нарт материал багаж ямар зүйл хэрэглэгдэх вэ гэдэг зүйл маань тодорхой болно. Тэгэхээр хүүхдүүдэд хэдүүлээ машины загваруудыг харъя. Хүүхд болгон өөр өөрийн сонирхож байгаа, өөр өөрийн хүсэл зорилготой ямар машин хийх вэ? Ачааны машин хийх үү, такси хийх үү, уралдааны машин хийх үү, магчгүй автобус хийхээс шалтгаалаад тухайн машинд орох шаардлагатай материал зүйлүүд хэрэгтэй болно. Өнөөдөр анх цай багш битээр маань өөрсдийнх нь гарын дор материал болох материал багаж хэрэгслүүдийг ашиглаад та бүхэнд жишээ олгож нэг машины загварыг физикийн хичээл дээр үтсэн зүйл дээрээ суурлаад хэдүүлээ хийцгээе. Өнөөдөр бид нар өнөөдрийн машин хийхэд битээрийн бэлдсэн материал гэвэл гарын дор материал гэвэл биднэрт зөндөө олддог картон цаасыг битээр бэлдлээ. За мөн өөр дараагийн зүйл маань гэвэл соруулаас хүүхдүүд сорууллаар энэ дугуйг ингээ хөдөлгөөд байсан. Зөв тэгвэл хүүхдүүд маань түрүүчийн хичээл дээр үтсэн хичээл дээр дугуйгаа хөдлөх гол болгож соруул ашигласан юм байна. Тэгвэл соруулын дотор хэдүүлээ эргэлдэхээр нь одоо дэлгүүрүүд илбэг байдаг. Яг уу ийм савх мод хэдүүлээ ашиглах нь байна. Өнөөдрүүд бид нар. За тэгээд нэмэлтээр бас машинаа чимэглэх хэрэг болох гэж магадгүйгээд эсхийн автон бэлдсэн машинаа явуулахад хэрэг болох гэдэг үүднээс нь та нарын физик хичээл дээр үтсэн ирзэн мөн бидний дэлгүүр зөндөө байдаг тийм ээ. Бид нар хэрэгжилж заншиж ийсэн шаарыг бэлдлээ. За ингээд машинаа хийцгээх үү. За тэгээд манай анхаа багш жишээлбэл та ер нь ямар хөө төрлийн машин сонирхдаг вэ? Ямар машин хий гэж бодож байна? Жижигхэн машин одоо сонирхон шүү дээ. За жижигхэн машин сонирхон. Том оврын машин бол нэг сонирхдаг. Багш нь өнөөдөр хамгийн илбэг олдохоор нь кардон цаасаар машиныхаа доотлын тавцан хийя. Тэгээд жижиг машин хийх гэж байгаа учраас би жижигхэн машиныхаа тавцан хий. За тэгэхээр багш нэг юм асууя тэхүү. Машин хийхэд бол дугуй хэрэгтэй. Танаа хүүхдүүд айгүй гарын дээр материал ашиглаад, ундааны бөглөө ашиглаад дугуй хийсэн мэт танд хүүхд тухай ярьж өгөөч. За ер нь ихэнх өөрөө явагч машин бол юм дугуйтай байдаг. Дугуй бол ерөнхийдөө дугуй газар дээр өнхрөхдөө гадаргуутай шүргэлцэж байдаг. За энэ шүргэлцний үндсэн дээр бол хоёр гадаргуу хооронд үрэлт үүсдэг. За нэгсэндээ үрэлтийн тусламжтайгаар энэ дугуй хөдөлж явдаг гэсэн үг. Дугуй урагшаа майжаад газар түүнийг араас нь түлхэж өгдөг гэсэн. Тийм үү. Ер нь машин болгонд дугуй байдаг тий. Дугуйг ер нь яаж үүссэн бэ гэдэг юм дээр зүгээр ганц нэг жишээ түүх байдаг юм билээ. Монголчуудын хувьд бол яагаад хамхуул яагаад хийсээд байгаа хамхуулын хэлбэр дүрсэн ямар хэлбэр дүрстэй юм бөөрөнхий учраас хийсэн юм байна гэж үздэгин. 90 дээр үед ч гэдэг юм уу. Одоо би танд жишээлбэл маш эндээс энгийн нэг жишээ тайлбарлая да хүүхдүүдийнхаа нүдэн дээр. Энийг одоо ачаа гэж бодъё. За энийг би багш хүүхдүүдэд харж байгаарай. Энэ ачааг ингээд түлхэхэд их хүч орж байгаа үз. Эртний хүмүүс ингээд ачааг газараа түрхэхээр маш хүч ордог байсан гэсэн. Тэгээд энийг хүч оруулахгүй тулд яаж эвтэйхэн зөөх арга байна гэдгсэн чинь ингээд бөөрөнхий моднууд ингэж тайрч тавьж байгаа. Дээр нь ингэж тавьчаад тэгээд ингээд түлхэхдээ айгүй амархан байсан гэдэг юм байлээ. Та энийг яг шинжлэх ухааны хүмүүс надад тайлбарлаж өгөөч тэхүү. Манай хүүхдүүдэд тайлбарлаж өгөөч. За бүгдээрээ дэлгэц рүү анхаараарай. За энийг ярихаас өмнө эхлээ ширээний тавцан дээр нэг биетийг байрлуулъя. За түүнийгээ түлхье. За ингээд түлхэхэд маш хэцүү байдаг. Нэгсэндээ тэр ачааг хөдөлгөж чадахгүй байсан гэж саная. Тэгвэл энд юу болох вэ гэхээр ачаа ба ширээний хооронд гадаргуунууд шүргэлцэн байгаа. За гадаргуу шүргэлцэхдээ хэр зэрэг барзгар байгаагаас хамаарат эсвэл гадаргуу хоорондоо хэр зэрэг шахагдсан байгаагаас хамаарат нэгсэндээ өрөлтийн хүч хамаардаг байна. Зөв. Тэгтээ түлхэхэд янз байх нь шүү дээ, тийм ээ. За тэгэхээр дугуйгаа сонгохдоо хоёлаа барзгар байх уу? Барзгар биш дугуй сонгох уу?
Эсвэл машины маань масс хэр их вэ гэдгээс бас хамаарах болно. Тэгэхээр хоёулаа хөнгөн хий гэж сэжж байгаа тийм ээ. Ааха. Одоо бол уралдааны машин хийх гэж байгаа шүү дээ, тийм үү? За цааш нь өргөжлүүлээ тэгээ. За хэрвээ түлхэх хүч маань их байх юм бол тэр ачааг хөдлөн. За энэ бол гулсгын өрөлтийн хүчинд бол үүсч идэг. Түрүүн таны хэлснээр доор нь дугуйнуудыг тавьчих. Ингээд түлхэхэд та бол хялбархан байна гэж хэлсэн тийм ээ. За энэ үед үүсэж байгаа өрөлтийг хөнхөрхийн өрөлт гэдэг манай хүүхдүүд бүр 1-р улиралдаа физикийн хичээлээрээ судалчихсан байгаа. Ямар дугуй байгаа тэр дугуйнда тааруулж нэг машин хийж болох юм байна. Тийм анхаа өгч. Эсвэл би хурдны машин хийх гэж байгаа юу? Барта замын машин хийх гэж байгаасаа шалтгаалаад дугуйныхаа хээг өрөлтийн хүчийг бас тооцож дугуйгаа сонгож авах юм байна. Тийм үү гэж. Тэгэлгүй яхаа. За баярлалаа. Тэгвэл багш нь өнөөдөр хэдүүлээ би энэ дугуйг сонгоё гэж бодож байна. За тэгээ. Зөөлхийн. За тэгээд нөгөө нь хурдан явах гэж байгаа битээр зүгээр жижиг тасалгаанд хийж байгаа хурдан явж байгаа машин гэж байгаа учраас зөөлөн дугуй тэгээд өргөн уралдааны машин хийх гэж байгаа юм чи өргөн дугуй сонгож байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань магиа зөөл загвар машин хийхдээ эхлээ санаагаа гаргасан санаа дээрээ ямар төрөл байхаас нь шалтгаалаад мэрэгжлийн хувь та нар физик хичээл дээр үздсэн мэрэгдгээ ашиглаад ямар дугуй байх вэ гэдгийг бас тооцож үзгнэ шүү хүүхдүүдээ. За ингээд дугуйгаа сонгочлаа. Одоо дугуйгаа хийх ажилдаа орцгоё тэхөө багшаа. За дугуйгаа бэхлэн. Дугуйгаа бэхлэхийн тулд би машиныхаа доотлын хэсгийг кардан цоосоор хийнгээ автсан. Тийм үү? За одоо тэгэхээр хүүхдүүд яах ёстой вэ гэхээр би дугуйныхаа хэмжээг аавна. Дугуй маань ямар хэмжээтэй дугуй бэ? За би энэ дугуйны хэмжээг хэмжиж авлаа 5.5. Одоо би дугуйгаа энд байрлуулах гэж байгаа учраас дугуйны маань диаметрийн хэмжээ өргөний хэмжээгээр заавал хэрэгтэй болно. За тэгвэл би дугуйгаа 5.5 гэж байгаа юм чи хоёр талд нь зайтай бодоод би 7-оос 8 см-ийн зайтай авлаа. За тэгэхээр багш тэр машина өгөө. Би хүүхдүүдэд жижиг машин нөгөө нэг сонирхолтой юм хэлээд ирхий. Та нар физикийн хичээл дээр 1-р улиралд машин хөдөлгөөн хаанаас үүсгөө гэдгийг маш их сайн хийсэн, машиныхаа хөдөлгөөнүүдийг үтсэн гэж багш нь хэлсэн. Одоо тэгвэл дизайн технологийн хичээл дээр бид нар хэмжих багаж, бусад зүйлийн багажнуудыг аваад яг хэмжээстэй зургийн дагуу хийн гэдгийг анхаараарай. Энд бол зөвхөн машин хөдлөхийн тулд яатсан байх вэ? Маш хазгаа дууханч гэдэм үү яарад скотчор наацсан байгаа хүүхдүүдээ. Одоо тэгвэл дизайн технологи хичээл дээр хэмжээстэй явна гэдгийг багш нь дахиад сануулъя тийм ээ багшаа. За одоо тэгэхээр би дугуйныхаа хэмжээ авсан шугам харандагаа гаргаад би ажлынхаа зураг одоо энэ дээр гарах ямар хэмжээтэй зураг явах уу гэдгээ зурна. За дугуйны өргөн маань хэд байна вэ гэхээр дугуйны өргөн маань 2.7 мм гэхээр би энэ зайг нь ашиглаад илүү гарах зайн дээр нь тооцоотоо хэмжээг нь тавина. За. Одоо бид нар дизайн технологийн хичээл дээр бүх зүйлийг яг хэмжээстэй нарийн хэмжиж зурж ингэж тэмдэглэж явах ёстой шүү гэдгээ хүүхдүүддээ хэлье. Хэмжээгээ тавилаа. За хэмжээгээ тавилаа. За би ингээд үндсэндээ машиныхаа доотлын суурийг дугуй бэхлэх дугуй гарах хэсгүүдийг ингээд зураад тэмдэглэжлээ хүүхдүүдээ. Одоо энэ ямар материал байгаагаас шалтгаалаад энийг одоо зүсэж авах уу хөрөөдөж авах уу гэдэг дээр биднэрт багж тоног төхөөрөмж хэрэгтэй болно. Тэгэхээр өнөөдрийн хувьд бид нар энэ сургалтанд явж байгаа учраас багш нь цаасны утга хэрэглэе. Гэхдээ цаасны утга энэ шугам бусад зүйлүүдийг хайч дээр хэрэглэхэд бас тий. Хайч хэрэглэхдээ заавал аюулгүй ажиллагааны дүрэн баримталж ажиллана. Жишээлбэл цаасны утгыг ингээд хүүхдүүдээ урагшаа гаргацсан эрийг гаргачаад ирээр нэг хүнд өгч болохгүй. Одоо энэ хайчийг жишээлбэл бас ирээр нь өгч болохгүй. Манай технологийн хичээл дээр аюулгүй ажиллагааны дүрм гэж байдаг. Хэрвээ хүнд өгөхөөр бол ирийг буцааж далд хийгээд өөрөө эртээ хэсгнээсээ бариад заамаа гэд дараагийн сурагчтай гартаа өгнө шүү дээ. Тэгэхээр ийм аюулгүй ажиллагааны дүрм маш сайн баримтлана шүү. Одоо та нар гэртээ хэрвээ энэ загварыг хийх гэж байгаа бол цаасны хутга мөн энэ буун цав ашиглах өнөөдрийн хичээл буун цав ашиглах гэж байгаа. Ийм буун цав ашиглах гэж
байгаа бол заавал асраа хамгаалагчтай хажуудаа том хүнтэй байж ээж аюулгүй ажиллагааны байдлыг заавал гүйцэд хангаж ээж хийнэ гэдгийг хүүхдүүд тааханд анхааруулъя багш нь. За одоо багшин доотлынхоо суурийг зүсье. Цаасны утгаар зүсэхдээ юуг анхаарч явах вэ гэхээр за шугамн дээр бид нэр зураасан дээр шугамаа тавилаа цаасны утгыг манай хүүхдүүд ингэж босгож зүсдэг. 35 градусын налуута маш зөөлхөн. За багш нь ингээд бүх хэсгүүдээ ингээд цаасны утгаар зүсье, эргүүлээ, шугам тавьж агаад гой нямба хийшүү. За хүүхдүүдээ ингээд машины маань доотлын тавцсан бэлэн боллоо. Яагаад ингэж зүссэн бэ гэвэл би энийг энэ дугуй маань яг энд ингэж байрлахаар бодож дээдлийнхаа зүйлд хийгээд ингээд бодож хийлээ. Технологийн хичээл дээр хүүхдүүд маань нэг зүйлийг анхаарч манай хүүхдүүд яадаггүй гэхээр альва зүйлийг хурдан хийх мэдээж тоглоом хийж байгаа зүйлийг хурдан хийхийг хүсдэг, жоохон хэмжээ алдах, яардаг тийм тохиолдлууд байдаг учраас маш дандаа шугам хэмжигдэхүүнээ хэмжиж хэрэгжилж байгаараа гэж би хүүхдүүдэд хэлье. За одоо би машиныхаа голыг хаана тогтоох вэ гэдэг дээр хэмжээ тавиад зураас зурчие. Дараачих дээр нь машиныхаа гол дээр хэмжээ тавиад зураасаа зурчие. Хэдэн ширхэг хэрэгтэй багш? За нэг дугуунд 2 ихтэй 4 ширхэг хэрэгтэй шүү дээ, тийм үү? За. Нэгийг багшаа урт надад 5 см хэмжээтэй юу ажих юм бэ? За. Хэмжиж өгөх юм байна. Тэр нь ямар учиртай вэ гэхээр би хойтлогоо машин хөдөлгөж уртыг нь болох дээр би уртлынхаа дугуунд энэ хэмжээгээр ийм яг эндээс энэ хүртэл хийж байгаа учраас. Хойтлын дугуунд гэхээр хойтлын дугуунд яагаад хийж байгаа юм бэ гэхээр би мотор юм уу өөр хөдлөх хүч тавих учраас энэ орон зай над хоосон зай хэрэгтэй учраас багшаа богинохыг хийж байгаа юм. За одоо наа дугуунуудыг бэхлэх газрууд нь багш нь ингээд яг голоо зохих газар бүгд нэг хэмжээ тавьсан. Бүгд хэмжигдэхүүнтэй хэмжиж явж байгаараа хүүхдүүдэд. За одоо буун цаавгаа ашиглаад багш нь түрүү хэлсэн буун цаав энэ зүйлүүдийг ашиглаж заавал хийцгийнхаа зөвшөөрөлтөй их асар хамгаалагч байлгаж хийнэ гэдгийг хүүхдүүдэд дахиад хэлье сануулъя багш нь. За хоёр голоо зоолоо. Голоо ихц зоогоод хазгаа зоох гэж ийнү гэдгийг шалгахын тулд хүүхдүүдэд цаавгаа буун халуун цаавгаа хөрхөөс өмнө голоо ингэж хийж ягаад наачвал хазгаа мөрийн ихцэн яах вэ? Болно. Гэхдээ бас хазгаа наагч магадгүй үүднээс нь хаширлж шүү багш. За одоо уртлын дугуй гэж байгаа учраас би шууд энийг энэ голон дээр байрлуулна. Багш та надад тэндээс нэг ихц гол аваад өгөөч багш. Ихц. Одоо тэгэхээр дугуйны гол хийж байгаа зүйл маань та нар бас нэг зүйлийг харах нь байна, тийм үү? Ихц эрэхтэй юм ихц байхгүй л энэ модод бүгд ихц байхгүй шүү дээ. Хазгаа мөрийн янз янзын мод ирэх учраас. За энийг өгөгдсөн хэмжээний дагуу багш наачи. За. За үндсэндээ машиныхаа голыг эргэж чөлөөтэй ирэхээр юм голдоо сорууд ашиглаад ийм савхан моднууд ашиглаад хоёулыг нь бэхэлчлээ. Одоо яах вэ? Одоо дугуйгаа бэхлэе. За дугуйгаа бэхлэхийн тулд голныхаа одоо дугуйгаа бэхлэхийн тулд би энд байгаа гол дээр чинь хоёр талд нь дугуй хийж ихтэй хамаагүй урт болно шүү дээ, тийм. Тэгэхээр голынхаа яг голыгаа энэ дугуйнда тааруулж, тохируулж бас тайрч авах уу? Тайрч авна шүү дээ. За хэмжээг нь уртыг нь хэмжээ авчий. Багш нь уртыг нь хэмжээ авсан. За буун цавгаа хэрэглэхгүй байгаа шүү төр зуус салгачихъя. Дугуй энд байгаа. За одоо савхан дээр уртыгаа хэмжээ авсан тайрах үйл ажиллагаа. За манай хүүхдүүд маань багш хэрэглэсэн дээр. За би багш нь энийг маш энгийн авсаархан төмрийн хөрөөн дээр ингээд зориултын бариул хийсэн төмрийн хөрөөнд жижигхэн авсаархан юм хэрэгэлдэг гэр ахын багж. Гэхдээ хөрөө энүүгээрээ хөрөөднө. Гэхдээ бас хөрөөгөөр ажиллах аюулгүй ажиллагааны дүрмээ маш сайн баримталж явах ёстой шүү гэдгийг хүүхдүүдэд анхааруулъя. Дугуйгаа хийснийхаа хийж явахд ер нь хийж байгаа технологийн үйл ажиллагаануудыг хүүхдүүд маань байнга шалгаж яв. Болж гин үү, болохгүй байна уу? Игтэж гин үү, багдаж гин үү гэдгийг байнга шалгаж яваараа. За, болцсон гэж үзье. Одоо тэгэхээр яах вэ? Би дугуйгаа гарын дор материал зориултын машин хийж байгаа учраас дугуйгаа бэхлэхийн тулд ийшээ баг зэргийн
цавууд түрхээд дугуйгаа бэхэлчихье. Багш нь дөрөв дугуйгаа бэхлээд ирхий. Ялангуяа энэ халуун цаваа буутаа ажиллаж байгаа тохиолдолд хүүхдүүд маань аюулгүй ажиллагааныхаа дүрмийг маш сайн баримталж ажиллаарай. За ингээд миний машин үндсэндээ бэлэн болчихлоо. Хүүхдүүдээ. Машины маань тавцсан, 4 дугуйтайгаа тавцсан бэлэн болчихлоо. За одоо багшаа Машинаа хоёлоо хөдлөх үү? Одоо Манай хүүхдүүдийн машин чи явдаг машин шүү дээ. харин танай хүүхдүүд чинь физикийн хичээл дээр бүр явдаг машин хийцэн гэд яаж хөдөлгдөг аргууд үүд юм бэ багшаа. Тэрийг манай телевизч хүүхдүүд дахиад нэг сануулад тайлбарлаад өгөөч. За бид нар машин хийхдээ нэг л юм суурин дээр хийсэн. Таны хийсэн загвартай адилхан нэг суурин дээр шаараар, эрзэнээр, за далбаа даруул хийсэн. За бид нар бас налуугаар бас машинаа хөдлөсөн байгаа. Тэгэхээр налуугаар хөдлөсөн нэг жишээ хоёлоо үзэх үү. За тэгье. Хүүхдүүд маань өмнөх хичээлээ нэг сэргээгээ санаж байх. За налуу хавтан аваад бид нэр ер нь чаргаар гулгахтаа ер нь чаргаа барайл нэлээ өндөрлөө гарч ижил гулгадаг ш тийм ээ. Илүү хурдан гулгыг гэвэл өндөрт бүр дэшээ явна тийм ээ. За энэ машиныг хоёлын налуугаар За гэж үзье. байж байгаа багшаа. Би энэ тэмдэглэж идэх үү? За тэг. За энд ирлээ. За энд ирлээ багшинд тэмдэглэж. За одоо яах гэж байгаа вэ? Би жоохон өндрөөс Дахиад жоохонд бүр дээшээ яваад өндрөөс тий өндрөөс нэг. тийм ээ. Тэгвэл ер нь одоо яах вэ? Би бол адилхан л ирэх байх гэж бодож байна шүү дээ. Гүү юм болов. За. Бүр энэ хүртэл ирлээ тий. Тэгэхээр багш энэнийг юу гэж ойлгох вэ? За бүгдээрээ дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. За нэг тавцантай байх үед бөмбөг өнхрөөд зогссон. Машинтай адилхан За тийм зогссон газрыг харчээ. Ер нь яагаад зогссон гэж та бодож байна? Мэдэхгүй, бид нэг сайн мэдэхгүй байна. Түрүү энд Арай намхан байсан. Намхан байсан. Бас энд гадаргуутай бөмбөг маань үрэлтийн хүчний улмаас энэ бас яхна хөдөлгөөн саараад үүссэн үрэлтийн хүч маань тийм ээ. Гадаргуутай үрэлтийн хүч маань нөлөөсөн байх нь шүү дээ. За арай өндөр нэг тавцан нэмчээ. За өөр бөмбөг өнхрүүллээ. За арай хол очиод зогссон тийм ээ. За энэ үед би өндөрт байх тусмаа байрлалын энергитэй байдаг. Энергитэй. Тий. Энэ энерги маань хөдөлгөөний энерги болж хувирсан байна. За энийг манай хүүхдүүд бүгдээрээ одоо мэддэг байгаа. Тий, нэгдүгээр улиралд бүгдээрээ налуугаар машинаа уралдуулад үзчихсэн. Зүг. За тэгвэл ирзээ ингээд ихтер надад гоё санаа төрлөө. За энэ багшаа энэ машинаа цааш тавьчих хөө. Тэгвэл би ирзээ ашиглаад надад одоо өсний ирзээ бидний бодог өсний ирзээнүүд байна. Би саяны машин дээрээ анзааруул хөөхтүүдээ энэ машиныхаа хойтлын дугуун дээр би нэг ийм нэмэлт ийм сэртгэр зүйл саяна ингээд таныг тайлбарлаж явахд хооронд ингээд тогтоочлоо энэ зүйлийг. Энийг би ирзээнд ашиглая гэж бодоод одоо би урталт нь яах вэ гэхээр ирзээ нь энд бэхлэх ёстой. Арай манай хүүхдүүдийн хийснээс арай өөр загвар хийж байгаа шиг байна тий. Бид нар бол дэгээн тогтоож байгаа л ирзэнээ. За би ирзээний татж байгаа гэсэн. Ирзээний энд нь би бэхэлчихье. Нөгөө хийсэн зүйл дээрээ ингээд ирзэнээ таарууллаа. Тэгээд би дугуугаа эргүүлчихье багшаа. За. Тэгэхээр ирзэн татагдсан шүү дээ тий. Би наанаас чи санаа аваад зохион бүтээгч хүн ямар байх вэ гэхээр хүний юм дуурайхтай биш хүнээс аргачлалыг ороод за ингээд чангаллаа. Тэгээд би энд машинаа тавиад явах гэж бодож байна. Хөө явчих юм байна тий. Ингэж бас явуулж болох байх шээ. Болно. Хүүхдүүдэд тэгэхээр машины заавал дугуйтай байх албагүй гэвэл та нар гайх байх. Би та нарт нэг жишээ үзүүлье. Энэ бол яг хуу зүгээр л бидний нөгөө нэг гутал тослолтой хувцсны шотк байна. Энэ гадна талд нь батарей уу тижэл наачсан. Бидний хэрэглэх гутын шот. За эргүүлээ харах тэр ялангуяа та нарт бол эвдлээ тавьсан тоглохоо болцоо одоо том ангид орцсон гэд хайцсан машины чинь дотор талд байдаг зөндөө ийм мотор хөдөлгүүр. Тэгээ энэ дээр багш нь ганцхан юм хий. Мотор эргэдэг байсан бол энэний урталт. За энэний урталт ийм ганцхан төмөр эргэлтийн хөдөлгөөний
одоо дөргих гэдэг юм уу тойргоос цухтаах ийм хөдөлгөөнтэй нэг зүйл хийгээд ингээд машин хийж болно. Та нар энэ машин явна гэвэл итгэх үү? Энэ зүгээр ч явахгүй бүр ширээ цэвэрлдэг машин гэд хэлвэл одоо та нар харж байгаа. Энэ бол явна тэгсэн мөртлөөсөө бас ширээгээ цэвэрлэнэ. За багшны юуг нь залгалаа. Мотор эргэлээ. За одоо ингээд багш нь тавьчих. За. Сонирхолтой байгаас хүүхдүүдээ. Ширээ цэвэрлэдэг автомат машин. Магчгүй та нар энээс санаа аваад өөр янз бүр энэ моторын хөдөлгөөнийг янз бүрээр яаж өөрчилж болохоор байна, яаж хийж болохоор байна гэдгийг хамгийн гол нь санаа аваад олон дахин туршаад бас ийм хувилбартай өөр зүйлийн машин хийж болох юм байна гэдгийг та бүхэнд харуулъя хүүхдүүдээ. Та бүхэн өнөөдөр хоёр багш нь физик хичээлээр үздсэн мэдлэгээ ашиглаад өөрсдийнхөө хүсэл сонирхолд нийлсэн гой загварыг яаж хийх уу, сайхан энгийн материалаар яаж хийх гэдэг хичээлийг заалаа. Та бүхэн гэрийн даалгавартай яах вэ гэхээр өөрсдийнхөө магц хөвөр ховор шин загварууд гаргаад загваруудыг зургийг гарга мөн машина өөрсдөө гарын дур материал ашиглаад зохион бүтээ. Гэхдээ яах вэ? Багш хэрэгсэл ашиглаж байгаа бол аюулгүй ажиллагааны дүрмийг сайн баримтлаад ингээд ажиллаараа мөн өөрийнхөө миний зохиосон зохион бүтээсэн машин гээд зохион бичлэг эсрэг бичлэгийг юу шаардлагатай байв, ямар бэрхшээл байсан тухайга сайхан бичиж тэмдэглээрэй. Тэгээд багштай шалгуулаарай. За ингээд баяртай хүүхдүүдээ. За баяртай.